хүчнд байгаа үнсний тоо нэмэгдэж байгаа үг нь мэдрэгддэггүй. Нэгсэн доо энэ эдийн засгийн макро эдийн засгийн өсөлт чинь микро түвшиндөө очтдгүй. Энэ юутай холбоотой вэ гэвэл энэ технологийн агуулмшин гэсэн бүтээгдэхүүн манай улс үйлдвэрлэхгүй байна. 3 4 хүн хувьдч хүрэхгүй байна тэр нэмээ өртөх. Тэгэхээр ийм макро өсөлт ярина гэдэг чинь дэлхийн зах зээл дээр нэг нүүрсний зэсний үн яаж өсөх бол гэд залбирад суудагл ийм л бодлоготой л байна шүү дээ бид нэр. Тэгээ одоо сүүлийн үед сая одоо гişүүд ярьж байна одоо энэ крипто валютын талаар. Тэгээ би нэг зүйлийг бас хэлмээр байгаа юм аа. Алуу зүйлийг огт өгөөсгөх бас болохгүй. Ялангуяа технологид суурилсан санхүүгийн шин механизм орж ирж байна. Но мод монголоор дуусна гэдэг үг чинь бол хоцрогдсон юм байна. Мод ч монголоор ихэлдэг болсон. Одоо залуучууд бүр тэр оюуны өмчийн эдийн засгийн хэрэглэлд оруулах хууль гээд өнгөрсөн парламентод миний санаачилсан хууль одоо амьдрал дээр биелэлээ олоод тэр NFT coin оюуны өмчөөр баталгаажсан зураг, өрөг, тэр дижитал дуу бүр виртуал тийм юу гарчлаа шүү дээ. ертөнц бий болчлаа шүү дээ. Виртуал тийм ертөнцүүд газар хүртэл хөдөлж авдаг ийм ертөнц рүү явж байна шүү дээ. Цаашдаа ер нь юм хоёр ертөнцүүд амьдрах нь шүү дээ. Тэгэхэд бид өөрөө энд ингээд шууд энийг нь хориглож чиж гэдэг юм уу? Технологитой холбоотой асуудлууд дээр тийм нөгөө дутуугийн комплексээр бас ярьж хандаж болморгүй юм байна. Тийм учраас би мод бол монголоор дуусна гэдэг үг их хурлд болон төрийн байгууллагуудад л хэрэгжиж байгаа гэж бодож байгаа шүү. Залуучуудын дунд бол мод бол эхэлж байгаа монголоор. Тийм учраас технологийн хувьд бидний одоо энэ үеийн залуучууд бол үнэхээр мэдлэг чадварын хувьд, туршлагын хувьд энэ зэрэгцүүц байдалд очсон. Одоо дэлхийд үнэлэгдэж байгаа. Тийм учраас энэ NFT гаргаад за дэлхийн зах зээл дээр одоо өрсөлдөх хэмжээний олон биржүүдийг ажилуулад байж байгаа. Энэ одоо бас боломжуудыг нь шууд хаажуулахгүй. Энэ coin гэдээ ярьж байна. Эндтэй энэний чинь цаана 7-800 мянган авчаад байна. Тэр өнөөдөр шууд хаана гэх юм бол жинхэнэ тэр та нарын яриад байгаа. Нөгөө дампуурл руу очиж шүү. Тийм учраас тэр фатрын зөвлөмжөөч гэсэн эргэж бид нар харах хэрэгтэй юм байна. Тэгэхээр би Монгол банкны санхүүгийн зөвцүүлэх хороноос тодорхой хариулт өгөөч. Coin бол эрсдэлтэй иргэн өөрөө шийдэд тэнийг авч байгаа. Тийм учраас түр хариуцлыг үлээхгүй. Гэхдээ фатв зөвлөсөн криптокаренси гэж юу юм бэ? Stable coin гэдэг чинь юу юм бэ? Security token гэдэг чинь юу юм бэ? Тэр STO гэдэг юуг ойлгох юм бэ гэдгийг тодорхойж өгөө та нар. Дээрэс нь арилжаа хийгээд банкар дамжуулаад кэшлэд байгаа, кэш аут гаргаад байгаа. Тэр зохицуулт хий. Тэр мөнгө чинь мөнгө угаах руу зарцуулагдахгүй, терроризмыг санхүүжүүлэхэд зарцуулагдахгүй. Түүнд нь тэр банк чинь өөрө хяналтаа тавьдаг болох ёстой шүү. Тэр хүмүүсийн арилжаа хийгээд байгаа тэр одоо трейд эмэн такси мен энтергээд байгаа биржүүдийн чинь шалгууруудыг тавьж өгөхгүй бол хүний мөнгөийг арилжаалаад байна шүү. Иргэд эцэтэ тэр коинууд чинь гараад тэр биржээр дамжууд бирж өөрөө бас хариуцлага хүлээх ёстой шүү гэдгийг хууль тодорхой тусах ёстой гэдгийг фатв зөвлөж байгаа. Тэгэхээр бид шууд торих биш үүнийг зохицуулах ёстой. А хэрвээ шууд торих асуудлыг ярьдсан бол 700 мянган үнийн ирэх ашиг өнөөдөр яригдана. Хоёрт цаашдаа гадагшаа валютын урсгал явна. Бид энд 1000 орилоо чарлаад их хурлын 76 гишүүнтэй гишүүнгүү бидэнтэй бидэнгүү энэ явцсан галт тэрэг нь хөдөлцөн дэлхийн альч бирж дээр очоод тэрийгэ гаргаад арилж байгаа хийгээд тэнд зараад үрээд тэр Америкасч мөнгөө аваад цүнхээрээ аваад ороод ир чадна наад хүмүүсч. Тэр үүн дээр л зохицуулт хийх хэрэгтэй байна. Санхүүгийн зөвшөөрлөөр за тэг. Баяр сайхан дарах. За гишүүний асуултанд тодруулъя. За биднийсэн зүгээс ер нь бол энэ асуудал зөвхөн санхүүгийн зөвшөөрлөөр юм уу? Монгол банкны асуудал биш байх шүүгээ. Дэлхийн банк санхүүгийн зөвшөөрлөгчдийн хувьд бол бас тулгарч байгаа асуудал. А гэхдээ нөгөө талаас бол биднийс энийг бол бас шин технологи хүссүүсээгүй санхүүгийн салбарт нэвтрэх гэдгийг бол бас ойлгож байгаа. Тийм учраас зүгээр байгаагүй бас зохицуултын шин орчинд дасаж зохицох, Монгол орны хөрсөн дээр хэрхэн эрсдэл багтаагаар иргэд тохирохгүйгээр буулгах тал дээр бол тэр сэндбоксийн
зохицуулалтын журмыг анх удаа санхүүгийн доктортой байдлын зөвлөлтөөр хамтраад Монгол банкны ерөнхийлөгч санхүүгийн зохицуулах хорооны даргын тушаалаар байгуулагдсан. Одоогоор энэ дээр одоо Монгол оронд шинэ огт хэрэглэгдэж байгаагүй санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээ яг өнөөдрийн байдлаар 7 бүтээгдэхүүн ирчихсэн хүсэлтэд хүлээж байна. Биднес энийг зохицуулагчийн зүгээс гадна бас ирээдүйн энэ санхүүгийн салбарын хөгжил дэвшилтэд уялдуулж ойлгож харж байгаа гэдгийг бас хэлийг гэж бодож байна. За дээрэс нь мөнгө угалт төрөөсөнтэй санхүүжилттэй тэнцвэл ажиллагааны хүрээнд бас энэ үйл ажиллагааг энэ онд Монгол улсад эрсдлийн үнэлгээ хийгдэж байгаа. Энэ үнэлгээг санхүүгийн зохицуулахаараа хариуцаад хийж байна. Дангаараа биш хамтын ажиллагааны зөвлөлийн 17 гишүүн байгаа. За энэ ФАТ-ийн зөвлөмж дээр өгдсөн агуулгыг бол олон янзаар бас ойлгож болохгүй бах. Ер нь бол энэ виртуал хөрөнгөтэй холбоотой зохицуулалтын орчин бий болго, эрсдэл суурилсан хяналтчлалтын тогтолцоог бий болгооч гэсэн л агуулгаар бол биднэст үүрэг даалгавар өгчихсэн байгаа. А зөвхөн биднэс хагас биелэлттэй байгаа энэ үнэлгээг дилэнкийн бүрэлсэн буюу бүтэн биелүүлэхийн тулд бол энэ ажлыг хоёуланг нь хийх ёстой гэж ойлгож байгаа. Тэгээд мөдхөн бол Монгол Улсын засгийн газраас мөнгө угалт терроризмтэй санхүүжилттэй тэмцэх үндэсний төлөвлөгөөг батлуулах бах. Тэгээд энэ дээр бол бас ажлуудыг хийгээд явж гэн учрал гүшүүний хувьд бол яг хуулийг ажлын хэсгийг ахалж байгаа учраас биднес бол энэ салбарт гарч байгаа бэрхшээл өндөрлүүдийг бол хамтдаа ярилцаад шийдэд явна гэсэн бодолтой. За, Улсын хурлын гишүүн Төмөр Тагогийн их төвшин асуулт өгсөн нь.